За та бүхний өнөөдөр ямагт ингээл альтхая. Зарим иргэд хүүхэдгүй юм шиг ажиллаж, ажилгүй юм шиг хүүхэд дарах юм нөхцөлд ажиллаж амьдарч байна дөө. Үнэхээр сэтгэл гэгэл зүйлсэн маш хүнд хүнд асуудлууд их гарч ирж байгаа. Манайх Монгол Улсын Засгийн газар захин хөгжлийн яамтай болсноор бас тодорхой хэмжээний дэвшүүд гарч байна. Гарч байгаа. Сая дэвшлээ гарч байгаа талаар ч гэсэн сайд өөрөө хэлж байна. Тэгвэл бид нар хүүхдийн хэрэглээ, захим хэрэглээ тал дээр онцгой анхаарч ажиллах гол өрөөс болохгүй байна. Энэ хуурамч одоо хаягнуудыг хэрхэн зөвчлөх юм? Энэ захим хэрэглээ, захим дээр явж байгаа хүүхдийн сэтгэл зүйд сөргнлөө үзүүлчихээ тийм видео контентуудыг хэрхэн хязгаарлах юм гээд бидэнд боломж байгаа юм аа яг тийм. Байгаа бол байгаагаа хэлээд хийчмэр байгаа юм. Байхгүй бол байхгүй нэ гэдгийг хэлээд харин тэр эцэг эхийнх нь оролцоог хангаад энэ захимдал дээр нь дэлгэцийн хамаарлаас нь татгатан авах хүүхдийг бонтуулахгүй байх тал дээр нь анхаарч хэлэх хэрэгтэй гэж бодож байна. Энэ дээр нэг сайд хариултаа өгөөч. Би одоо банк орон дээр асуусан боловч хариулт бүрэн дүрээ авч чатаагүй. Хоёрдугаарт нь энэ хуулийн төслийг боловсруулсан хүмүүсээс асуумаар байгаа. За энэ хууль батлагдсанараа хүүхэд хамгааллын тогтолцоо бүгд төвшөнд бий болж гэр бүл төвтэй хүүхэд хамгааллын орчин бий болно гэдэг юм да. Тэгээд ганцхан жишээ ярья. Хуулийн төслийн 382-т хэрэгт хянан шийдвэрлэх ажиллагаа дах хүүхэд хамгаалал гээд хүүхдтэй холбоотой асуудлыг одоо хүүхдийн нас, сэтгэхүйн онцлог тохируулсан таатай орчин бүрдүүлнэ гэд заасан байгаа. Мэдээж энэ орчин бүрдүүлгийг тодорхой хэмжээний хөрөнгө санхүү хэрэгтэй л байна. Цаг хугацаа хэрэгтэй. Өнөөдөр Монголын шүүх ямар байгааг та бүхэн мэдж байгаа юу? Орж үтсэн хүн байна уу? Хуульцсан банк орных ярьж ирсэн. Монголын шүүх өрөөндөө багтахаа байдсан. Өөрсдөө өрөөндөө багтахгүй гоошо ширээгээ жижигрүүлээ суудсан. Өөдөдөөс араа суудсан. Юу нөгөө хүүхдэд таатай орчин бүрдүүлж сэтгэхүйн онцлогт тогсон тийм одоо орчинд хүүхд хамгааллын асуудал ярих вэ? Тийм боломжгүй л шүүх байгаа шүү дээ яг үнэнд. Тэгээ юу гэж бодож ойлгож ямар хэмжээний хөрөнгө оруулалт төлөвлөж хийж хэрэгжүүлэн сэнэс энэ яг энэ нөхцөл байдлыг бий болгоно гэж бодож төлөвлөж хийсэн юм болоо. Энэ заалтыг оруулж ирж байгаа юм болоо. Бодтойгоор хэзээ хэрэгжих яг энэ. Гэт ганцхан жишээ ярихад энд үл бүтэх боломж төгсөл нь хязгаарлагдчихсан заалтууд олон байгаа байхгүй юу? Гэшүүд үнийг л хараад яриад байгаа. Эн дээр нэг хариулт өгөөч. 3 дугаарт нь. За 358 хүүхэд хүчирхийлэлд өртсөн. За түүний 70 гаруй хувь нь ураг төрлийн одоо хүрээнд гэж тодорхойлсон байгаа. Ингээ харахаар ажиллаа хийгээд байгаа юм шиг. Тэгвэл яг ийм рискт эрсдэлт орох нөхцөл байдал хичнээн хүүхдүүд байгаа юм. Хичнээн гэр бүл байгаа юм. Энэ тал дээр судлаад цаашлаад хамтран ирсэн тодорхой үр дүн гарсан соён гэгээрлийн ажил хийсэн зүйлүүдэд байгаа юм уу манай энэ яам толгойдох байгууллагуудад бид нар мэдээд байгаа юм шиг мөртлөө мэдээд байгаа юм шиг энэ тайлангаа бичдэг төслөө боловсруулдаг тэгээ асуунгут мэдхгүй байгаа нэг сонь болчиход байна л да хариуж мэдхгүй байгаа байхгүй энийг одоо бид юу гэж ойлгох вэ эсвэл зүгээр зохион бичлэг үчээд байгаа юм уу хариулт өгье дараа нь тодруулах байл. За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Чинбатын Ундрам, Жаргал тулгын Эрдэнэбат, Дамдын сүрэнгийн Өнөр Улар нарын урилгаар Сэлэнг аймгийн Сүхбаатар сумын ерөнхий боловсролын сургуулийн 11-ийн Б ангийн багш сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэнд сургалгын өндөр амжилт хүсье. Багш сургууль хүмүүжүүлэгчдэд мөн ажлын амжилт хүсье. Өнөөдөр улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар яг хүүхэд хамгааллын тухай хуулийн шинжилсэн найруулгыг хэлэлцэж байна. За хэн хариул? За учрал сайд хариулъя. За олон нийтийн сүлжээний маш олон аппликейшн байгаа. Тэгэхээр тэр
олон нийтийн сүлжээний олон аппликейшнууд бол өөр өөрсдийн сүлжээний хяналтын системтэй, өөр өөрийн мониторингтой, өөр өөрсдөө нэгдсэн community стандарт буюу нийтлэг шаардлага стандарттай. Ингээд тэр нийтлэг шаардлагуудыгаа тавиад хэрэглэгч нарыг бүртгээд үйл ажиллагаагаа явуулдаг. За одоо жишээ нь зөвхөн Facebook дээр гэхэд өнөөдөр хиймэл оюун ухаан ажиллаад контентын зөрчилтөө, оюуны өмчлөлтөө одоо гемт хэрэг садар самуун сурчилсан контентуудыг өөрө хиймэл оюун ухаан ажилуулад хяналт тавиад хязгаарлалт хийдэг болсон байна. Тэгэхээр үүнд нөгөө өөр өөрсдөө бие даасан юм аппликейшнгуудаар бид нар шууд технологийн тусламжтайгаар түүнийг хянах бол болцоо төдийлөн байхгүй. Харин бид нар бол энэ харилцан холбооны зохицуулах хорооноос тавьсан хяналтан дээр орж ирж байгаа тэр сүлжээн дээр нь технологийн тусламжтайгаар тодорхой хяналт тавиад тэр blacklist-д бүртгэлтэй хайгуудыг нь хязгаарлаад ингээд хууль хяналтын байгууллагуудтайгаа хамтран ажилладаг дэлхийн бусад улс орнуудын жишгийн дагуу одоо явж байгаа. Энэ өнгөрсөн хугацаанд нэг жилд гэхэд илаар бараг 1.5 тэрбум хумч хаяг хаагдсан баг. А ингээд ер нь бол цаашдаа сая Европын холбоо Digital Service Act гэдэг одоо Европын холбооны улсуудад баримтлах бодлогын баримтчгээ батлаад одоо бусад нөө Facebook шиг Twitter шиг тэр бусад компаниудтайгаа харилцан гэрээ хийгээд манай хууль эрх зүйн орчинд ажиллаач гэдэг хүсэлтийг тавиад ингээд тохиролцоод явж байгаа. Ийм л жишг мөрдөгддөг. А манад бол бие даасан тийм хууль эрх зүйн орчин бол байхгүй. А гэхдээ бид нар хуульгүйгээр энэ асуудлыг шийдэе гэвэл байгууллагуудын өөрсдийн стандартын дагуу ингээд холбогдох харилцаагаа сайжруулад явах ийм л нөхцөл болцоо бол байгаа гэдгийг бас хэлэх ёстой гэж бодож байна. За ишүү та бүхний асууж байгаа асуултуудад одоо би бас нэг ерөнхий арга хариулт өгөхөд жишээ нь одоо боловсролын яам манай яам хамтраад энэ Google-тэй хамтын ажиллагааны хүрээнд Google Family link-ийг одоо өчигдөр гэхэд монгол хэл дээр орчуулад монгол улс төлөвшүүлэх ажлыг эхлүүлсэн. Google Family link-ийг жишээ нь би одоо ингэ хэрэгжилж байна. Google Family link-тэр би өөрийнхөө хүүхдүүдийг оруулцсан. Ингээд өдөрт хэдэн минут интернет хэрэглэхүү, хэдэн минут Facebook хэрэглэхүү, хэдэн минут YouTube үзэхүү гэдгийг нь энд ингээд бүртгэцээ. А ингээд локейшнуудыг байршлыг нь тодорхойлж байна хүүхдийнхээ. Нэгэсэндээ дэлхийн эрүүл мэндийн байгууллага өдөрт 2 цагаас илүү хэмжээнд идэрэд хэрэглэхгүй гэд зөвлөмж өгсөн. Манай хүүхдүүд өнөөдөр 238 цаг буюу 2 дахь бараг илүү их интернет хэрэглэдэг. Тэгэхээр энэ интернетийн хязгаарлалтуудыг, контентын хязгаарлахыг, байршил тодорхойлолтуудыг, цахим орчин дахь заавар зөвлөмжүүдийг Google Family link шиг бараг бүхий л төрлийн аппликейшн ийм өөр өөрсдийн ийм аппликейшн тусламжтай үүнийг хэрэглэж За булгамтай сайд тариулъя. За энэ хүүхдийн эсрэг гэмбэг хүүхд хамгаалалтаа хүүхд эрхийг хамгаалахтай холбоотойгоор их хоёр сайд бас хүүхд гэр бүлийн юм тусгаалсан шүүхтэй болъё гэж байгаа. Тэгээд энэ тусгаалсан шүүхтэй болъё гэж хуйшлахаас ч өмнө манай Сүхбаатар дүүрэг, Чингэлтэй дүүрэг хоёр бүр тусгаалсан юм шүүхчтэй болсон. Тэгээд энэ нь бол ялангуяа хүүхдийн эсрэг үлдэгдэж байгаа гэмтэр замун гэр бүл салалттай холбоотой замун тусгаалan бүр мэдүүлэг авах хүүхдийн өрөө зассан энэ байдал нь оо хүүхдийн эсрэг үлдэгдэж байгаа гэмт хэрэг дээр хүүхдүүд очиод мэдүүлэг өгөхөд бол нэн тааламжтай бас юм байдлыг бүрдүүлж байгаа. Үнийг хэлгээд хүүхдүүд бол ийм газарт очиход мэдээж айна. Том хүн ч айд сурддаг. А тэгэхэд тээр өрөө нарай нэг хүүхдүүд ээлтэй байдалтай. За дээрэс нэмээд оо уг нь бол эцэг их нь надад хамттай очдог гэсэн бол зарим тохиолдолд эцэг их нь өөрснөө хүүхдийн эсрэг гэмт хэрэг үлдэгч болчиход байгаа учраас улсаас хуульч өмгөөлөгч бүр цалинжуулж ажиллаулдаг одоо энэ төсөвтэй холбоотой нэмэгдэлч гэсэн үнтэй холбоотойгоор нэмэгдэж орж ирж байгаа. Тэгэхээр бид норматив гаргаад ингээд хуульчтай хамтдаа ажиллаулад ийм мэдүүлгийн өрөөнд алхахаар мэдүүлэг авахыг бас зөвлөж байгаа мó. Гэтэ үнэ одоо манай инхэр сайд үн дээр нэмж хэлэх бах. Шүүх байгууллагуудын барилга байгууламжийн асуудлууд бол үнэхээр хүнд баг. За үн дээр ахаад өөрснөө багт чадан ядан сууж багтлцж хахад хүүхд төрүүлсэн мэдүүлгийн өрөө гаргана гэдэг хэцүү юм шүү гэдэг асуудал тавигдна. Гэтэ бид нар нөгөө талдаа ингээд замаа олигтой барьж чадахгүй байж юм хүүхдэд хүүхдийн осол аваар орчихгүй оо зам барих гэж байгаатайг адилхан асуудал. Тэгэхээр энүүнийг одоо хамтдаа л хийгээд явхаас өөр арга байхгүй. Хүүхдийн эсрэг жилд 2000 орчим гэмт хэрэг үүсэж байна. Хүүхд өөрөө 1500 орчим гэмт хэрэг үлдэж байна. За дээрэс нэмээд одоо тусгаалсан бүр юм шүүхтэй болчих юм бол өөрөө ирэхгүй тэнд гэр бүл салдаас ахуулаад миний ойлгосноор иргэний шүүхийн бараг 10 орчим нь гэр бүлтэй холбоотой асуудал тусгаалсан хэрвээ бүр юм шүүх болох юм бол энэ бол нилээдгүй ачаалттай
болохоор байна гэж одоо бас үзэж байгаа. Тэгэхээр ингэнэ гэх юм бол юм тусгасан мэдүүлгийн өрөөнүүдийг бид нар гаргаж явахаасаар арга баг. За. Их хоёр сайд нэмж хариуллаа лээ. За, хүүхэд эрхэн зөрчигдсөн хүүхдийн эрхийг хамгаалах. За, ялангуяа энэ гэр бүлийн талалттай холбоосос энэ хүүхдийн эрхийг хамгаалах гэх энэ гэр бүлийн тухай хууль гэр бүлийн тухай хуулийг гэр бүлийн шүүх байгуулах тухай хуулийг ирэх 7 оны засгийн газрын хуралдаанаар хэлцэж улсын их хурлаар барина. За энд бол бэлтгэл ажил бол их шаардах юм байл байлээ. За бидний хийж байгаа тооцоололоор бол гэр бүлийн шүүх бол 2027 оноос нааш бол бид бас яг ажиллаж эхлэх бэлтгэл ажил 3 жил хийх шаардлага байна. Яг одоо гэр бүлийн шүүх хүүхдийн аслаар мэрэгсэн шүүх чалга. Сэтгэл зүй чалга. Энэ бол их нарийн ажил байна. Ердийн одоо хүн амны хэрэг шийдэжсэн шүүгчдэр хэн зөрчигдсэн хүүхдийн асуудлыг гэхэд тэрийг ойлгох сэтгэл зүй бол их нарийн юм байна. Тэр байтугай хүүхдийн насны өвжилт ботоогоор 10 настай хүүхэд, 14-тэй хүүхэд, 16-тай хүүхэд, 18-тай хүүхдүүдийн бүх сэтгэл зүй онцлогуд өөр өөр байна. Энд нь таарсан энийг мэддэг, ойлгодог, харцдаг бид хүний нөөцийн асуудал бол үнэхээр дутмаг юм бэлээ. Тэр байтугай бид одоо өөрсдөө хүүхдүүдтэйгээ хэр ярилцдаг үлээ. Хүүхдүүд маань хүүхдүүдээ ер нь хэр сонсдог үлээ. Хүүхдүүдээ хэр ойлгодог үлээ гэдгээс эхлээд маш их олон асуудлууд дээр өөрчлөлт хандлага ялгаа гарах шаардлага байгаа. Гэр бүлийн хууль дээр бид нэг асуудал оруулж ирэх гэж байгаа нь хүүхдийн өөрийн өмч гэдэг ойлголтыг оруулж ирэх гэж. Хүүхэд зөвхөн өөрөө өөртөө ингэж хэргэлдэг бас би даасан тийм одоо өмчтэй байх хүртэл тэр асуудлыг. За, баярлалаа. Одоо төмөр тоогийн их төвшин гişэн асуулт асууна. Үй гүцээгээд асуучих. За, 83 баяр маа нэмж хариулъя. За, батлуу төвшиний асуултанд хариулъя. Хүүхд хамгааллын хуулиар манай аймаг дүүргийн гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газар хэлтсүүд тухайн одоо харил хорон нутгийнхаа эрсдэлт байгаа хүүхд гэр бүлдэр 50 үзүүлэлтээр бас судалгаа хийж жил болгоо энийг шинжилж ажилладаг байгаа. За 2019 онд 20 мянган хүүхд эрсдлийн програмд одоо яг энэ бүртгэлтэй 20 онд болохоор 21 мянга 22 оны байдлаар бол 14 мянга, 23 оны байдлаар бол одоо 8 мянган хүүхэд эрсдлийн програмд бүртгэлтэй байна гэх. За энэ хүүхдүүд чиглэсэн хамгааллын үйлчилгээг бид нар бас үзүүлдэг. Урьдчилан сэргийлэх үйлчилгээ буюу хүүхдүүдтэй чиглэсэн сургалт, эрсдэлт нөхцөлд байгаа гэр бүл эцэг эхчүүдийн хийсэн энэ сургалт нөлөөлөлөө ажил хийдэг. За 23 оны 9 сарын байдлаар бол 13 мянган хүүхдэд бас эрсдлийг нь тодорхойлох нөхцөл байдлын үнэлгээ хийсэн. Хамгаалах нөхөн сэргийлэх үйлчилгээнд бас 10 мянган хүүхдэд үзүүлсэн. За эрсдэлт нөхцөлд байгаа хүүхдүүд дээрээ нэмээд нийт масс одоо хүүхдүүд 58 мянган хүүхдүүдэд бас сургалт нөлөөллөө ажил хийсэн гэсэн ийм мэдээлэлтэй байгаа. Тэгэхэд энэ шинэ хуулийн төслөөр бид нэрслийг тодорхойлохоос гадна хүүхэд хамгааллын бас нэгдсэн мэдээллийн үйлчилгээний системтэй байх асуудал, дээрэс нэмээд хүүхэд бүрт одоо энэ нэгдсэн одоо цахим одоо хувийн эрхтэй байхын асуудлыг бас шинээр оруулж ирж байгаа. Тэгэхээр энэ зохицуулт бол илүү тодорхой болж үйлчилгээний тоо мэдээлэл, хамтарсан багийн үйлчилгээ, хүүхэд хамгааллын үйлчилгээний мэдээллийн систем, салбар дэндийн урсгал одоо сайжирна гэж үзэж байгаа. За, батлуу төгшөнд тодруулъя 1 минут. Тэгээ одоо ингээд бид нар бол нэг зүгээр мэдээлэл цуглуулагчийн л үүрэгтэй энэ. Тэгээ тэрийг нэг тайлан болгож биднэрт хэлдэг л юм үүрэгтэй байна л да. Би хүүхэд хамгааллын баг за бүрэн дүрэн ажилладаг гэж шилж чадахгүй яг үнэндээ. Боловсрол соёлын шинжлэх ухааны спортын сайдын 2020 оны 669-р нэг тушаал байгаа. Энэ тушаал дээр одоо дурдахцсанаар хүүхэд хамгааллын үйлчлэгээ гэдэг зөвчрлэг сургууль бусад байгууллагууд дээр авч хэрэгжүүлдэг хүүхэд хамгааллын нэг гэж ер нь тун цохон шүү. Тэгэхээр бид нар ингээд нэг энд гоё юм яриад байдаг.
гой шийдэл гаргах гээд оролдоод байдаг. Сайн шийдэл. Гэтэл яг үндсэндээ бидний тэр доор хийж гүйцэтгэж байгаа ажлууд маань яагаад ямар мэдээлэл бид цуглуулдаг байгаа гэдэгт анализ хийх цаг болсон байна. Ингэжээж бид нар зөв өөрчлөлт орж зөв одоо мэдээлэл суурлагдсан төлөвлөгөөд цаашдаа явах болно гэдгийг хэлмээр байна. За арилла одоо төмөр тоогийн их төвшин гişe асуултаа асуув.